Сумын засаг дарга тав хүртэл ашигтай малтмлын тусгай зөвшөөрөл олгох хэрэгтэй ч тухайлбал Сэлэнг аймгийн засаг дарга 100 орчим тусгай зөвшөөрөл олгожээ. Иймээс ашигтай малтмлын тусгай зөвшөөрлийг цэцлэх үднээс өнөөдрөөс эхлэн ашигтай малтмлын хайгуулын тусгай зөвшөөрөл төр хугацаанд олгохгүй байх шийдвэрийг засгийн газраас гаргалаа. Өнгөрсөн 8 сард шадар сайд инх төвшингээр ахлуулсан ажлын хэсэг гарч уулуурхаан тусгай зөвшөөрөлтөй холбоотой асуудлуудыг шалгаж эхэлсэн. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээндээ 2889 ашигт малтмлын тусгай зөвшөөрөл байгаагийн 1225 хайгуулын 1664 ашиглалтын тусгай зөвшөөрөл байна. За шалгалтаар олон зөрчил илэрсэн учраас засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар хэд хэдэн шийдвэрийг гаргасан байна. Үүнд уулуурхаан тоног хөрөмж оруулж ирэх зөвшөөрлийг тээврийн цагдааг алба хуйлд дотоод хэргийн сайд олгож ухаар илэрсэн зөрчлөө үүрэг хугацаанд арилгааг бол тусгай зөвшөөрлийг нь шууд цуцлах, ашигт малтмлын тусгай зөвшөөрлийн мэдээллийн нэгдсэн сан байгуулах тухай асуудлууд багтж байна. Орон нутгийн удирдлагууд зарим нь бол бүр одоо энийг энэ хууль бус үйл ажиллагааг бүр ингээд өөгшүүлсэн байна. Зарим нь хуульсан байна. Бүр тэндээсээ одоо тэр олз ашиг хуваадаг нууд ч одоо төр хүчээсээ хуульчилсан байгуулгын шалгалтаар илэрчээ. Хамгийн гол нь энэ 2889 зөвшөөрөл гэдэг чинь бол нэгдсэн сан байхгүй дээр л ерөөс энэ дунд нь хэсэг тоглодог усуд энэ дээр тоглочлаа. Нэгдсэн мэдээлэл байхгүй, нэгдсэн сан байхгүй, байгуулга өөр өөр одоо тоо гаргадаг. Аа тэгээд эдгээр ер нь татвараа төлж байгаа юу юу гэдэг дээр ч өнөөдөр хүртэл тийм ойлголтой тийм мэдээлэл бол байхгүй байлаа. Тийм учраас энийг дарынхан цэгцлэхийн тулд одоо цаасан дээр ямарч байсан энэ тоо мэдээлүүд гараад ирлээ. Аа яралтай эн тагнуул цагдаагийн байгууллага мэрэгжлийн хяналт бас одоо тэр ашигт малтмал газрын тосны газраас тусгай ийм ажлын хэсгийг гаргаад орон нутг дээр нь ажилуулахар тэм шийдвэр гол нь гаргаж. За түнчлэн нийслэлийн хэмжээнд түгээмэл тархацтай ашигт малтмлын олборлолт ямар ч хяналтгүй байгаагаас түгээмэл тархацтай ашигт малтмлын тухай хуулийг нэг яралтай цуцлах шийдвэрийг хуулийн хүрээнд засгийн газарт танилцуулах үүргийг уулуурхаан хүнд үйлдвэрийн сайд сумын газарт даалгасан байна. Түнчлэн бичил уурхаан эрхлэгчдийн асуудлыг газар дээр нь шалгаж, хууль эрх зүйн орчныг шинжлэх асуудлыг ч яралтай засгийн газарт танилцуулахыг үүрэг болгожээ. За учир нь орон нутгад ашигт малтмлын тусгай зөвшөөрөл олголт ямар ч хяналтгүй олгогдож, байгаль орчин ихээр сүйдэж байгаа учраас үүнийг зайлшгүй шийдэх ёстой болжээ. Үүний нэг жишээ нь Сэлэнг аймагт гарсан байна. За Сэлэнг аймаг дээр бол бүр ноцтой байна. Сэлэнг аймгийн хувьд жишээлх юм бол одоо нэг сумын зэрэг дараагийн 5-аас илүүгүй зөвшөөрөл өгөх ёстой байтал одоо би хэрвээ андуураагүй бол ерөө сумын хох шүү. 100 шахмыг 80-ыг нэмээд өгчихсэн 16 дээр нэмээ 80-ыг өгчихсэн. Нэгэсэндээ энэ дээр бол тэр яг алт холбогчтой хууль бус ашигт малтмалын үйл ажиллагаа явуулж байгаа тэр улсуудтайгаа аймгийн удирдлага, сумын удирдлага, орон нутгийн удирдлагууд нь хуульдсан байна л гэж одоо үзэж байгаа. За иймээс орон нутг болон нутгийн иргэдийн саналыг зайлшгүй тусгаж уулуурхаан хайгуул ашиглалтыг хийдэг бах эрх зүйн орчныг бүрдүүлэх саналыг засгийн газар танилцуулахыг салбарын сайдд мөн өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар үүрэг болгожээ. Дээрх асуудлуудыг засгийн газар ойрын хугацаанд хилэлцснээр цаашид уулуурхаан талаар ямар бодлого барьж ажиллах вэ гэдгээ тодорхойлох нөхцөл боломжийг бүрдүүлнэ гэж үзэж байна.